За энэ хаоснаас хоёр амьтарч ирлээ. Airbnb-ийн хаос амар хямдхан ч нэг гоё хаос гэж таарсан. Тэгээд энэ хоёр хонсон байна. Сая ийшээ бүг гүсэн. Ийм л гоё газар байла да. За дараагийн хайлал руу явцгаая. Энди. Хоёр дахь өдрөө баяр. Одоо би нэг бастаа олцох явж байна. Тэгжээ дараа нь гоё газар дууцаваал. Pittsburgh бол гүүрнүүдийн хот гэсэн. Энд 446 гүүр байгаа. Бид хоёрыг харж байна. Түрүү энд нэг байна. Хинт нэг байна. Өрөөсөлж байгаа машин маань нэг спорт зав гэдэг.